За тоглолт үнэхээр сайхан болж байна. Өнөөдрийн тоглолт үнэхээр сайхан боллоо. Халуун алга ташлалтан дотор ойллаа, дууллаа, инээлээ. Одоо тэнгэрт байгаа эмээгээ бодлоо, дурслаа, ярьлаа. Бубус туруулан одоо интенсив кэр гэдэг одоо сувдлынхаа эрхийн бичгүүдийг настай устан буурлуудтай болон бараг 4 настай хүүхэд байсан баха. Тэр хүүхэд байна одоо бубус турын маань аялын эрхийг гэдэг авлаа, эрхийн бичгийг авлаа. Бүр ингээд жаргаж дуулсан, үнэхээр чин сэтгэлээсээ намайг дэмжиж ирсэн тийм үзэгчдийн алга ташилт гэдэг бол одоо намайг хоошоо ахаад одоо ингээд дараа дараагийнхан аймагуд руу явах тийм хүчийг өгж байна. Итгэл урам зориг одоо өгж байна. Тэгээд танай аймагт танай аймагт одоо очиход бэлэн болж байна. Та бүхэн маань орой 19 цагаас аймагийнхаа театр дээр чулга дээр хүрлцэн ирж би өөрөөрөө тоглолтын дээр мань хамтдаа дуулан жаргахыг одоо хүсэж байна. Бүгдээрээ хамтдаа сайхан нэгэн ороог өнгөрүүлье. Би өөрөөрөө очиж явна.